Улсын их хурлын дараа ирэх юм шүү дээ. Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 13 дугаар зүйлийн 6 дахь хэсэг зэвсэг түчийн тухай хуулийн 11-р зүйлийн 11-ийн 1-10 дахь заалтыг үндэслэн Монгол улсын ерөнхийлөгчөөс зэвсэг түчийн жанжин штабын даргаыг томилох саналыг зөвшөөрөхөөр 2022 оны 10 сарын 26 өдөр улсын их хурлд өргөмжлүүлсэнийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо 2022 оны 11 сарын 1-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн дэвшүүлсэн саналыг байнгын хорооны хуралдаанаар хэлэлцэх үед улсын их хурлын гишүүндээ ачаа гадаад улс оронд ажиллах цэргийн аташааг төмөлдөхдөө ямар байр суурь баримтлах, энхийг сахиулах ажиллагаанд оролцогчдын цалин үс хангамж болон үр гүйс хугацаанд үүсэж байгаа зөрчлийг хэрхэн шийдвэрлэсэн талаар улсын их хурлын гишүүн Баттамөр энхийн бүтээн байгуулалтын оролцож байгаа зэвсэг түчний анги салбарыг тендер зарлахгүйгээр тодорхой бүтээн байгуулалтын ажилд оролцдог эрхцэн орчныг бүрдүүлэх, дотооддоо цэргийн хувц хэрэгэл хүнсний бүтээгдэхүүнээр 100% ангахад анхаарах, хугацаа цэргийн албан хаах хугацааг 1.5-аас 2 жил болгон нэмэгдүүлж эзэмсэн мэрэгчлээ халагддаг болгох, улсын их хурлын шүүнгдээ Ганбат хугацаа цэргийн албан хаагчийн эрүүл мэнд амь нас сохирсон халдварт сүрээ өвчин гарсан анги салбарын удирдлагад хариуцлага тооцсон эсэх зэвсэг түчний жанжин штабын удирдлагуудын боловсрал мэдлийг дээшлүүлж сургалтын шатгараатайгаар хамруулах, хээрийн сургуулийн бэлтгэлийг улс орны эрх ашиг нөхцөл байдал гадаад бодлоготой уялдуулан зохион байгуулах талаар ажлын хэсэг болон нэр дэвшигчээс тодруулан асуулж хариулт авсан. Хуралдааны үеэр улсын их хурлын гишүүн инх болд оронтгийн хамгаалтын тухай хуулийн хэрэгжилтийн явц байдал, цааш тав харах хэмжээний тухай үндсний айлгүй байдлын зөвлөл улсын их хурл тухайн асуудлыг эрхлэх байнгын хороонд зэвсэг түчний хангалт төсөв хөрөнгийн талаар холбогдох мэдээллийг үнэн бодтойгоор өгдөг байх, кибер аюулгүй байдлын асуудалд анхаарах, улсын их хурлын гишүүн сэргэлэн цэргийн анги салбарын удирдлагч нар өөрийн ажлын туршлага ур чадвараа байнга дээшүүлдэг байхаас гадна төрлийн цэргийн командлын удирдлагын боловсрал ажлын ур чадварыг нэмэгдүүлэх, бүтцийг бодит байдалтай нийцүүлэхэд анхаарч шалтгах нь зүйтэй гэсэн болно. Улсын их хурлын гишүүн Наранбаатар цаашид цэргийн хувц фармыг дүрмийн дагуу хэрэгэлдэг байх, энгийн хүмүүс өмсөж хэрэгжилж байгааг цэгцлэх, хугацаа цэргийн албан хаагчдын эрүүл мэнд амь нас сохрох явдлыг тассан зогсоох, дунд шатны дарга удирдлагуудтай холбоотой харьцаа хамтлаг ёс зүйн зөрчил байгааг болон цэргийн албан хаагчдыг бүтээн байгуулалтын ажилд оролцуулахдаа хөдөлмөрийн аюулгүй байдал хамгааллын асуудлыг орхигдуулж байгааг анхаарах, эцэг их хар гэрчтэн тухайн цэргийн албан хаагчийг талаарх мэдээллийг нээлттэй хүргэдэг утастай болох, цэргийн эрдэмээс гадна мэрэгжлийн сургалт явуулахад анхаарч тухайн аймаг оронтхийн хөдөлмөр халамжийн үйлчлэлийн газар мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвтэй хамтарч ажиллах, мэрэгжлийн үнэмлэх болох, орон нутгад байрлах цэргийн анги салбарын барилга тоног төхөөрөмжийг шинжлэх, тохижуулах их засвар хийх шаардлагатай байгаа талаар санал хэлсэн болно. Дүнчлэн улсын их хурлын гишүүн Батэрдэн зэвсэг түчний нийт бие бүрэлдэхүүн монголоор бахархах эх оронч үзлийг нэмэгдүүлэхэд анхаарах, Тэмүүжин өрлөг цэргийн сургуулийн үйл ажиллагааг хөдөө орон нутгад цэргийн анги салбарын дэргэд явуулж хүүхдэд багаас нь эх орноороо бахарх хүмүүжил болох, төлөвшүүлэх, Монголын ирээдүйд шаардлагатай байгаа инновац технологийн шинжилд онцгой анхаарах, энэ чиглэлээр офицер албан хаагчдыг бэлтгэх, улсын их хурлын гишүүн Тэ Дорж Ханд Монгол Улс батлан хамгаалахын салбарын хувьд боловсон хүчний нөөц сайтай гэж үздэгээ илэрхийлээд хээрийн сургуулийг зохион байгуулах цаг хугацааг улс төрийн болон тухайн үеийн нөхцөл байдлыг харгалз тогтоодог байх мэдээллийг олон нийтэд зөв түгээх шаардлагатай байгаа талаар саналаа илэрхийллээ. Мөн улсын их хурлын гишүүн Бэ Инх Амглан цэргийн анги салбараас эхлээд Орот Батрын захирагчаар ажиллаж мэрит зарчмаар дэвсэн салбартаа 29 жил тасралтгүй ажилласан нэр дэвшигчийг дэмжиж байгаагаа илэрхийлээд улсын их хурлын гишүүний хэлсэн саналуудыг ажилдаа хэрэгжүүлж өөрчлөгдөж байгаа дэлхийн ертөнц бүс нутгийн нөхцөл байдал эгзэгтэй энэ үед зэвсэг түчний зэвсэг техникийг шинчлэх, шин дэвшилт техник технологи инновацыг нэвтрүүлэх, зэвсэг түчний бие бүрэлдэхүүнийг чадваржуулах, туршлагажуулах, эмнэлэг инженерийн оротыг бэхжүүлэх, энхийг сахиулах ажиллагаанд цэргийн албан хаагчдыг оролцуулах, улс орны стратегийн томоохон бүтээн байгуулалтад барилга инженерийн цэргийг оролцуулж байгааг дэмжих, бүс нутгийн аюулгүй байдал хөрш орнуудын харилцаанд анхаарал хандуулж ажиллах нь зүйтэй гэсэн болно. Монгол улсын зэвсэг түчний жанжин штабын даргаар сүнрүүийн гам бэмбийг томилох тухай Монгол улсын ерөнхийлөгчийн саналыг байнгын хороонд хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын зэвсэг түчний жанжин штабын даргаыг томилох тухай Монгол улсын ерөнхийлөгчийн саналыг зөвшөөрсөн талаарх
аюулгүй гадаад болон байнгын хорооны санал дүгнэлтийг хилсэн шийдвэр зүхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Монгол улсын ерөнхийлөгчийн намын газрын дарга Янгуугийн Содбаатар, Монгол улсын ерөнхийлөгчийн аюулгүй байдал батлан хамгаалахын бодлогын зөвлөх Цэвэг Сэрүүнгийн Тогоо, нэр дэвшигч зэвсэгт хүчний жанжин штабын 1-р орлогч дарга бригадын генерал Сүнрвийн Гамбим. За, ерөнхийлөгчийн санал байнгын хорооны санал дүгнэлт болон нэр дэвшигчээс асуулт асууж үгүйлэх улсын хурлын гишүүд байна. За, баяр сайхан гишүүнээр туслалаа. Болжиний минь баяр сайхан гишүүдээр туслалаа. За, одоо Төмөр Тогоогийн инх төвчин гишүүн асуулт асууж үг хэлнэ.